Нуглаа очид цэрэн дашин дааж ав. Та хэдийд дотоод явдлын яамд ажилладаг болсон гэдэг үлээ. Монгол Ардын Хувьсгалт намын Төв хорооны тогтоолоор 1940 оны 6 дугаар сард дотоод явдлын яамд 70 хүн шилжүүлж өгөхийг боловсрогчдынхээ хэлтсэд үүрэг болгожээ. Тэр тушаалцсаар би 30 хүний хамт ирж 1940 оны 8 дугаар сарын 8-нд томилогдож байв. Та тэр үеийн шоронд хоригдож байсан хүмүүсийн талаар юу мэдэх вүлээ? 1941 онд Германы дайн эхэлсэн байв. Нэгэн өдөр хөдөө явуулан орд дэвсгэртэйгээ эргэснээр контортой ирсэнд Германы тагнуулын хэрэгт намдаг дорж сүрэн Наваан Юндан нар болон урд сууж байсан Ринчин Бямбаев нарын нэлээд олон хүнийг баривчилсан байв. Бид нараар энэ хэргийг өдөр шөнөгүй байцаалгахын тулд ирүүлсэн байжээ. Бид гэртээ харихгүй мөрдөн байцаалт явуулж байв. Би эсэргүү гэгдэж байсан Наваан Юндан, Ринчин Бямбаев нарыг байцаасан. Энэ 1940 оны үед шоронд байсан Наваан Юндан, Ринчин Бямбаев, дуурж явж Жаданбаг мэт хүмүүс тагнуулын буюу янз бүрийн номын орчуулгын зөвлөх мэрэгчлэлтэнд Монгол бичиг заана. Тэхийн орлогч дарга Жанцан орлоо лавг нарыг барьж шийдгэсний дараа 1939-с 40 оны үед олон тооны хүн барьцлагдсан боловч уг хэрэг худал болж суллагдаад нэгэнд буудагдсан лавг мэт хүмүүс хохирсон юм. 1940-с 41 оны үед хямны заводын хэрэг гэж мөрдөд бас л худал болж суллагдсан юм. Аж үйлдвэрийн комбинатын дараагасан улаан бүрийн хэргийн үргэлжлэл гэж комбинатын хэрэг гихчийг мөрдөж байв. Түүнийг би худал хэрэг гэж боддог. Юндан гэдэг майстрыг би байцааж байсан. Тэр бол хий дэмээ энэ тентхийг шатааж байсан гэж худал мэдүүлээд байх шиг байсан. 1937 онд баригдаж хэрэг хүлээлгүй ял шийтгүүлж буудагдах гэхэд би хэрэгээ хүлээе том хэрэг бөө гэж хэлснээр улаан бүрүү буудагдах нь хойшлогдож байсныг дотоод яамны 20 ангийн дарга байгаад сүлд баривчлагдсан Гиндэн Ярампил гэдэг хүн мөрдөгдөж байхдаа яриад энэ бол худал хэрэг юм гэж байсан билээ. Гиндэн Ярампил ярахтаа улаан бүрийн хоолыг сайжруулж Гиндэн Дембит нарын эсэргүү хэрэгт гэрчээр суулгаж байсан. Маршал бол толгойн иргэсэн Оросоор толгоогоо мэдүүлсэн хүн. Би уулзъя гэсэн юм. Би анх нутгаасаа Чойбилсонтой хамт гарсан. 15-ны цагдаа хийж байсан үнэнч хүн. Намайг уулзъя гэхэд Чойбилсон уулзах ёстой гэж хэлдэг байсан юм. Харин Гиндэн Ярампил нэг өглөө инх тэнгэрт цуслангаасаа Чойбилсон ажилдаа ирэх замыг нь тосож байгаад улаан бүрүү мөрдөнгөөс нэгэн бичиг маршалд заавал өгөөрэй гэж танд өгсөн юм гэд нэгэн бичиг өгчээ. Энэ л их гай тарьж бусад дарга нараа эсэргүү болгож мэдүүлсэн юм болов уу гэж бодогддог юм гэжээ. Би Сингт оржийг таньдаг үерхдэг байсан. Орлогч сайд Жамбалд орж зөвлөх Скоков нар байцааж бурайд Цэрнов орчуулж байсан. Заримдаа мэдүүлгийг нь надаар бичүүлж гарын өсөг зурулдаг байсан. Нэгэн өдрийн орой шөнө болж байхад мөрдөн байцаах хэлцээс нэгэн хүн аваад иргэв хэмээн орчуулагч Цэрнов ирэхэд манайхан явчихсан би ганцаар үлдсэн байсан учраас зөвлөхийн таслахаанд Цэрновын хамт ортол Монгол Ардын Хувьсгалт намын Төв хорооны улс төрийн товчооны орлогч гишүүн Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн Төв хорооны дарга Магсар зогсож байсан. Харин Сингт оржийг суулгасан өндөр сандал дээр дотоод яамны орлогч сайд Жамбалд оржийн зөвлөх Скоков шууд суран бүсээр зодож байсан. Магсарыг шорондоо авчиж хий гэж надад хэлв. Орос хэлээр касчерт гэдэг үг хэлээд л өөр олон юм хэлээгүй. Тэгэхээр нь би касчерт хий гэсэн юм гэж ойлгоод Магсарыг касчерт хорьсон юм. Энэ үед Магсар Сингт орж нар зодуулж улаан цусыг нь гоожуулсан байсан. Дараа нь нэгэн өдөр намайг зөвлөх дуудав гихт ноцсонд Магсар биеийн ихэл дорой царайтай сууж байв. Скоковоос Магсарыг хаана хийсэн бэ гэхэд нь касчерт хийсэн гэв. Чамайг хэн касчерт хий гэсэн чинь таал хий гэсэн шүү дээ гэсэнд ихэд загнаж байгаад Магсарыг над өгч гаргасан бөгөөд би хорих тасалгаанд оруулж хоол өндөг үлж байсан юм. Би энэ хэрэгтэй донготуулан шийтгүүлсэн юм. Сүүлд нь шүүх хурлын дарга тэргүүлэгч нар дуудаж байна гэхэд нь очивол дээд шүүхийн Цэдэн Норов нарын хүмүүс байсан. Та Магсарын касчерт хорьсон уу? Сингт оржийг зодож байхыг харсан уу гэж асуухад нь би үнэ ингэж хариулж байсан юм. Намайг мөрдөн байцаах хэлцэд ажиллаж байхад мөрдөгдөж байсан хэрэгтнүүдийн хэргийг энэ нь үнэн хэрэг гарцаагүй тагнуул байна гэж хэлэхээр юм огт байгаагүй. Тэр үед ганц нэг хүний мэдүүлэг гол болгож баримталдаг байсан юм. Жишээ нь төвшин жаргал бол юу ч хэлдэггүй их л харааж зүгтдэг. Миний хэрэг худал. Та нар бидний дайсан мөн. Та нар яргалж байна гэж эсэргүүцдэг. Босон харааж толгоогоороо намайг мөргөж өхөн хан тулгадаг байсан. Би нойр хүрээд стол дээр унтсан учраас төвшин жаргал хавц цэцгэргээ авч танилцсан байсан. Төвшин жаргал огт унтдаггүй байсан.
Энэ тухай мөрдөн байцаах хэлтсийн дарга цогцолд хэлэхэд мэдүүлэг бүрийг шалгаж авах, мэдүүлгийг үнэн худал гэж эргэлзэх хэрэггүй. Хэлснийг нь зөрүү буруу оловч бичих хэрэгтэй гэдэг байсан. Хамгийн түшигтэй дарга бол цогцол байсан. Ер нь бусад дарга нар хэрэгтний үнэн байдлаа хэлж тайлбарлсан мэдүүлэг авч болохгүй. Дайснуудын тайлбарыг авах цаг алга. Шууд дайсан болохоо хүлээсэн мэдүүлгийг нь авах хэрэгтэй гэдэг байсан учраас бид тийм л мэдүүлэг авдаг байсан юм. Энэ үед Баасан жав дорж бүрүүнаар өөхөх шахаад байсан учраас байцаалтыг шуурхаа явуулж байсан. Шоронгийн хүмүүс хоорондоо тэр тэрийг илрүүлж мэдүүлэв гэж ярьцдаг байсан учраас мэдүүлэг нь хоорондоо нийлдэг батлагддаг байсан. Үүнээс болж нэгнийгээ барьж мэдүүлэх явдал ихэд дэлгэрсэн байв. Баасан жав намын төв орооны тэргүүлэгчдийн хурал хийж байснаа хүртэл хувьсгалын эсэргүү ажлаа хилцэж байсан гэж мэдүүлэг гаргасан байсан. Даваажав тэр хурлын тогтоолыг хүртэл Санж Метов усан цэрэн надаар дамжуулан оллуулан үзсэн. Тэр нь төлөвлөгөөт ажлын тухай хэлэлцсэн тогтоол байсан. Энэ тогтоолыг хэрэгт нь хавсаргыг ихт нь хэрэггүй гэсэн юм. Хэрв тэр тогтоолыг хэрэгт нь хавсаргуул уг хэрэг нь худал болчих байсан биз. Өмнө говьоос Доржоё Бахомо урнаар бих очиртай хамт гадаадын тагнуул гэж нэг ардыг барьж ирээд өдий төдий өдөр шөнөгүй байцаалт явуулж тэр нь худал усны дээр бараг галзуу өвчтэй хүн байсан учраас судлаж сайдын фондоос 4 антагэр саах үнэ унах морь зэргийг өгч явуулсан байсан. Нэг хятадын эргийг прокурор давг жамц танилцаад шүүхэд шилжүүлэхэд цогсон ёсоор шүүхэд өгсөн нь бүрдэл болоогүй бөгөөд шийтгэх үндэсгүй гэж буцааж өгсөнд давг жамц шүүхэд шилжүүл гэсэн цохолтоо урж авсан зэргийг дурдж би улсын баг хуралд рапорт бичсэн юм. Гэтэл нэлээд хэд хоног болсны дараа дүүн хорж аваа Бахомор намайг дуудаж чи дотоод яамны удирдлагыг доромжлов. Чи дайсантай их тэмцлээ солруулсан гэгчлэн тарих толгойг загнаад сахилахад тойрсон. Би мөрдөнд ажиллахгүй гэж уйлсаар байгаад өөрчлөгдсөн юм. Энэ мэтээр доод ажилчдаас тавьсан шүүмжлэлтэй асуудал ач тусалсаа олохгүй байсан юм шүү. Элдвэр хардах сэрдэх явдалж байсан. Гэгэрлийн яамны сайдаас Наваны гэргий Цэвэг мэд миний холын хамаатан болох хүн байв. Гэтэл Цэвэг мэд ягаад ч юм Наваны гэргийг хэдий таслах гэж байгааг мэдсэн учраас намын төв хороогоор орж уулзахыг хүссэн асуудал гарчээ. Би Наваны зүсийг ч үзээгүй юм. Зөвхөн баригдсан гэдгийг дуулсан юм. Гэтэл тусгай төлөөлөгч Самбуун ям намайг дуудаж холбоо барьсан эсэх талаар байцааж надад итгэхгүй байдалж гаргаж би гомдож байсан удаатай юм. Тэр үед мөрдөн байцаалтад өөрөөр яаж залхаж байсан бэ? Дотоод явдлын яамны мөрдөн байцаалтанд хэрэглэж байсан өндөр сандал нь өндөр эгц түвшлэгтэй байсан. Тэр нь анх өмнө говь хилтэст Доржаев сургагчийн гаргасан бололтой юм билээ. Өмнө говийн хүмүүсийн гомдлоор тэр хэргийг нь дахин шалгаж суулгаж байсан сандлыг нь төвд авчирсан бөгөөд тэр сандал нь төвд хэрэглэгдэж байсан болоо. Биднэрт гол төлөв мохор намхан сандал хэрэглэж байсан. Энэ сандал дээр зарим хүн удаан сууж чадахгүй. Би өвдөж байна гэдэг байсан нь үнэн гэжээ. Тодруулга. Бямбын рэнчингуй байцагдж байсан тухайга номдоо өчгтэй. Намайг дотоод явдлын яамны хилцээний дарга Базар ханд төлөөлөгч Даваажав, Содном, Цогцол гэсэн чекистүүд ээлжлэн байцааж тамалдаг байлаа. Базар ханд дэндүү ширүүн харгас хүн байсан. Намайг нэг удаа өндөр сандал дээрээс цохиж унгаагаад төмрөөр толгойг минь хаг зогсон. Одоо ч сорив би. Даваажав бас л Базар хандын өрөөсөн дуугүй. Миний гарыг төмөр утсаар хүлж шоронд тоноолж байсан. Нэг удаа чи гадаадын хөрөнгөтнүүдээс хинхэнтэй нөхөрлөж тагнуулын үйл ажиллагаа явуулж байсан бэ гэж асуусан. Тэгэхэд нь би Оросын тайж зохиолч Пушкины зохиолуудыг уншдаг байсан. Ичнэгээр түүнийг сайн тань гэд тавьчихсан чинь Даваажав байцаагч үүнийг их амтархан шүүрж аваад ял төлөвлөختөө Оросын хөрөнгөтөн эсэргүү Пушкинтэй хүртэл танил байсан гэж оруулсан байсан. Сүүлд биднийг доо яамны хашаанд тусгай гэр барьж өгөөд Дамдын сүрэн, Наван юндан, Улаан толгой Дууржав, геолог Дүүр сүрэн, Эрдэнэ бэлэг нарын хамт Боо намын түүх орчуулсан ухта нэг өдөр гэрийн тодхоор харсан чинь нөгөө хүний мах иддэг Базар хан турандаа баригдчихсан. Хуйгаар тугдаад явж байсан. Бид хоорондоо доо яамныхан эсэргүү нараа барьж дуусаад барих хүн олдохгүй болохоор өөрсдийгөө барьж иддэг болжээ гэж ярьж байсан сан. Харин сүүлд Наван юндангуй битсэн дурсамжтай уг нь рэнчнийг цаазаар авах ялаар шийдгсэн юм шүү. Үүнийг рэнчин мэдээгүй. Ам хилтэрсэн 10 жилтэйгээд суусаар өнгөрөөсөн байх. Ер нь бидний ял шоронгийн хугацааг нууцалдаг байсан цаг гэжээ. Дорилог чатын Даваажав. Та дотоод явдлын яамд ажиллаж байсан уу?
Тийм ээ, би 1934 онд дотоод хуулийн яамны анхны курст ирж суралцсан төгсөөд нууц тусгай хэлтэс тусгай төлөөлөгчөөр ажиллаж байгаад 1936 оны 9-р сард зөвлөлт холбоот улсад 1 жилийн курст явсан болно. Гэтэл курс арай дуусаагүй байхад бидний 25 хүнийг 1937 оны намар дуудан ирүүлж ажилд оруулсан юм. Биднээс цоохор, ламжав, гаадан, дорж, данзан, үлзий хутаг, далхчав, жамсран жав нарын гүйцэтгэх ажилд шилжиж байв. Та 1937 оны нийтийн дайчилгааны тухай ярина уу? 1937 оны 9-р сарын 1 өдөр биднийг тасалгаанда бэлэн байх хэрэгтэй гэсэн. Яахыг мэдэхгүй сууж байтал цэргийн яамны том дарга нар буус илэмтэйгээ одон медальтайгаа ирж дотоод явдлын яамны конторын 1-р давхарт жижүүр хаваар холхиж байснаа генет алгуулсан. Хаашаа явсныг мэдээгүй. Гэтэл гүйцэтгэх ажилд улаан болонд цугларах хэрэгтэй гэсэн. Бид цугларахад маршал Чобилсон яриа хийсэн юм. Үүнд Гендэн Дэмэд нар Японд орвсон. Өөрийн орныг Японд өгөх гэсэн хорт хэрэг нь илэрч зармийг нь баривчилсан. Одоо үлдсэнийг нь баривчлана. Японы тагнуулын хинт хизээ илссэн, ямар даалгаар авсан, түүнийг хэрхэн биелүүлсэн, хань харилцаа нь хин хаа бууг илрүүлэхээр хатуу байцаах хэрэгтэй гэв. Дараа нь хин хаа явж ямар хүнийг баривчлах тухай хуваар хэлж өгснээ дараа би төлөөлөгч бэлэгтийн хамт явж хотын хоршооны дарга өндөр магсрыг барьж ирсэн. Даштава би улсын баг хурлын нарийн бичгийн дарга Ламжав, хоршоодын холбооны орлогч Хазгар Жигжид, Үр хангаа аймгийн дарга Сэмбэ нарыг байцааж Ламжавт хэрэг хүлээлгэж нөгөө Жигжид Сэмбэ нар ер хэрэг хүлээгээгүй болно. Би Ламжавыг байцааж байхдаа төлөөлөгч Хуушаан Жавтай хамтран жижүүрлэж байв. Би тэгээд төвд нэг их удаагүй. Намайг байхад байцаалтыг дарга нараас гаргаж өгсөн асуудлаар байцаадаг. Удаан цагаар хөдлөхгүй суулгах жижүүрлэх явдал байсан. 10 дугаар сарын дундуур байх. Би Хөвсгөл аймагт ажиллаар явж тэндээ ажиллах болсон. Хөвсгөлд байцаалт явж байсан талаар дурдвал. Тэнд лам нарыг байцаахтаа мөн л хэдэн асуулт тавьж байцааж байсан. Хөвсгөл аймгийн дарга Долгорж ав сургагчийн хамт хотод орж ирээд хэлэхдээ та нар хэрэгтнийг байцааж илрүүлж чадахгүй байна. Төвд хэргийг байцаахтаа лам бол багш ба шав нарыг нь асууж аваад элсэгдсэн болон бичих ба босод хүмүүсийн дотны найз сайн таних хүмүүсийг асууж аваад элсэгдсэн болон мэдүүлгийг санаанаасаа эвлүүлэн зохион бичиж гарын үсгийг зурулж байсан. Тийм учраас тэнд хэргийг хялбархан дуусгаж байна гэд ингэж ажиллахыг шаардаж бид тийм байдалтай ажиллаж байсан гэжээ. Дотоод яамны сайд асан бүтэмжийн давааж ав. Та дотоод явдлын яамд ажиллаж байснаа ярина уу? Би 1935 оны 7 дугаар сард төв сургууль төгсөж 1-р хэлтэст туслах шифрлэгчээр томилогдсон. Мөн ондоо жинхэнэ төлөөлөгч болж театр клуб хариуцдаг байв. 1937 оны сүүлчээр ахлах төлөөлөгч болов. 1938 онд 1-р хэлтсийн зохион байгуулалтанд өөрчлөлт орж нам засгийн удирдлагч нарыг хамгаалах үүрэгтэй болсон. Би хамгаалах тасгийн дарга болсон. 1938 оны 8-р сард Сэлэнг аймаг дахь ангийн даргаар дэвшиж 1940 оны сүүлч ажиллаж байгаад 1940 оны 10 дугаар сард дотоод явдлын яамны тусгай төлөөлөгч 1940 оны сүүлчээр 5 дугаар хэлтсийн даргаар 1941 оны 7 дугаар сараас Авилаас хамгаалах газрын даргаар 1949 онд дотоод явдлын яамны жинхэнэ сайдаар ажиллаж байгаад 1951 онд зөвлөлт холбоот улсын коммунист намын дээд сургуульд суралцахаар явсан билээ. Нийтийн анхны дайчилгаа анх яаж явагдсан бэ? 1937 оны 1 намар лагерт явах гэтэл бидний контороос гаргаагүй. Гэтэл шөнө 4 цаг үед ажлаас тарахад комендантын тасалгаагаар дүүрэн сэлэн буу зэрэг эд тогшил дүүрэн байсан. Бид эргэлзэж байлаа. Учир нь төдий удирдагч нар эсэргүү болсон юм бол энэ төр яаж тогтнож байсан хэрэг вэ гэж ярилцаж байсан. Дараа нь маршал Чобилсон биднийг цуглуулan манад дайсан байсныг түргэн илрүүлэн цохиж байна. Одоо ч дайсан их байна. Түүнийг үндсээр нь устгах хэрэгтэй гэж ярьж байсан. Тэр үед мөрдөн байцаалтын тасаг хэсгийн дарга нар удирдах өөрсдөө хийн. Төлөөлөгч нар байцаалт явуулдаг байсан юм. Үүнээс хойш өдөр шөнөгүй сууж ажилдаг ажилтан бүхэн хүн байцаадаг болсон юм. Ингэж эхэлсэн дээ. 1939 онд завхрал засах ажил яаж эхэлсэн бэ? 1939 оны гүйцэтгэх ажилтны зөвлөгөөний дараа завхралыг засахын тулд бүх хэргийг шалгаагүй зөвхөн өргөдөл өгсөн хэрэгтний мэдүүлгээр нэр илэрсэн хүмүүсийг шалгасан юм. Ер нь тодорхой орж ажиллаагүй юм. Хүмүүс эргэлзээд хуучин хэрэгээ сөхөж шалгахад зөрчлөхгүй байсан. Нийтийн дайчилгааны үед би архангаад ажилласан юм.
Архангайд төлөөлөгч нар мөрдөн байцаалт явуулахдаа төвөөс очсон сэрж готов баяр магнаараар үлгэрчсэн байцаалтын формыг харж байцаалт явуулдаг байсан. Энэ бол завхралтай асуудал байсан. Энэ тухай би маршалд рапорт бичиж байсан л да. Архангай нэг төлөөлөгч надад ярихдаа Эрдэнэцугаас том толгой лам нарыг баривчилж машин цуулгаад явж байтал нэгэн лам хойноос гүйж ирснийг харахад уйлж байсан. Чи яагаад уйлсан бэ гэхэд тэр лам миний багш Шамбалд явж байна. Би заяагуудаа үлдэв гэж байснаар түүнийг суулгаад авчирсан юм гэж хэлж байсан да. Та Сэлэнгэ аймагт дайчилгаа яаж явагдсан талаар ярина уу? Би 1938 оны 8 дугаар сард Сэлэнгэд ангийн даргаар очоод ерөө түшиг цагаан нуур зэрэг сумдаар явж ажиллахад дунд зэргийн настай эрэгтэйчүүд тун ховруулсан байсан. Дайчилгаач үндсэндээ шийдвэрлэгдсэн байсан. Би төвд ажиллаар ирээд орлогч сайд агсан насан тогтхолон сургагчд нь Сэлэнгэд мэдүүлгээр нэр илэрсэн хүн олон байна. Ер нь хөдөө сумдаар эрэгтэй хүн цөөн байна гэж санамсаргүй хэлснээс болж тэднэрт загнуулж бүх мэдүүлгээр илэрсэн хүмүүсийн бүртгэлийг төвд илрүүлэх болсон бөгөөд насан тогтох ба сургагчаас нь Сэлэнг бол цагааны орогдлууд тагнуулаар дүүрсэн газар байгаа юм. Сэлэнгийг дайснууд тагнуулын талбай болгож байна. Уг бүртгэлийг төргөн ирүүл гэж хэлснээр Сэлэнгэд ирж хэд хэдэн хоног сууцгааж нэр илэрсэн хүмүүсийн бүртгэлийг төлөөлөгчөөр нь гаргуулan явуулсанд утсанчгүй төвөөс тэр тэднийг дайчилцгаа гэсэн шифр ирүүлж байснаар дайчилж байсан юм. Мөн төвөөс хятад төлөөлөгч ирж 10 гаруй хятадыг баривчилж төвд хөргүүлж байсан. Хүнийг дайчлан баривчлах ажлыг насан тогтох Базарханд Галиндөв, Шарв Жамц, Лувсан Жамбаа нар шийдвэрлэж байсан байхаа гэжээ. Тодруулга. Дүүн Харжав генерал бол бас л яах чаргагүй нүгэлтнүүдийн нэгэн. Дүүн Харжавыг сайд байхад Порт Артурын хэрэг, хөдөөгийнхний хэрэг, Улаанбаатарын төв хэмээх зохиомл хэрэгүүд гарч олон хүний амнаас сүрсэн бэлээ. Мөн эрүүлийг хамгаалах яамны сайд агсан Гонгор Жавыг баривчлан хэлмэгдүүлсэн явдал Сүхбаатар Хинтийн олон малчтыг баривчлан олон хүнийг ямар ч нотлохоогүйгээр цаазалсан Порт Артурын хэрэг, харилцаа хэмээх малчтын хэрэгүүд сайд Дүүн Харжавтай холбогдох талтай.